Шидэт хайч. Заримдаа энэ агуулахыг хэдэн зуун жил цэвэрлээгүй юм шиг санагдах юм аа. Бүгдийг цэвэрлэх гэж мөд. Энэ юу вэ? Энэ хайрцаган дотор Түтэн Карамел хааны амин сүлд байгаа. Тутан хэн гэнэ? Сонсож байгаагүй юм байна. Энэ юу вэ? Эрдэнэс ч юм уу? Тиймэрхүү юм байгаасай л гэж найдсан юмсан. Суу, наашаа хүрээ идэр. За, очлоо. Суу, ирээд үсээ чимэглэхэд тусуул даа. Би юу? Танд уу? Ядах юм байхгүй. Гүзээлзгэнэ нэг хуваагаад үйлчлүүлэгчийн толгой дээр тавьчих. Аль хэдийн хайж авчгаа юу? Чадахгүй бол яана. Тайвшир, чи чадна. Чи чадна. Аа. Энэ чинь юу вэ? Хөөх. Өөл хэм алга. Яг миний хүссэнээр заслаа. Ямар гайхалтай загвар вэ? Ямар мундаг юм бэ? Яаж юм хурдан засчих вэ? Би Би тэр залуугаар үсээ засуулмаар байна. Нээрээ шүү. Би хамгийн сайн үсчин. Чи найдвартай гарт байна. Тэр хамаагүй. Таны оронд тэр залуугаар засуулмаар байна. Хүлээгээрэй. Үгүй, буцаад ир. Би тэр залуугаар засуулъя. Өмнө нь яагаад үс засдаггүй байсан юм бэ? Энэ Тутан карамел үнэн юм шиг байна шүү. Тутан карамел. Хөөе, би олчихлоо. Тутан карамел хаан эртний дэлхийн түүхийн хамгийн агуу үсчин байж. Нууцлаг хайчаараа зэвсэглээд дэлхийгээр аялж эртний фараоны хайртай үсчин нь болж чадсан юм. Домог яриагаар бол хаяч нь маш олон урлагийн бүтээл хийсэн. Жишээ нь агуу Сфинксийн хөшөө шиг талх далайгаас явахдаа миний нарийн боовыг тавь гэж уйлсан нь алдартай болгосон юм. Зарим хүмүүсийн яриагаар хааны хайч нь анхны супер тивийг хувааж долоо болгосон гэдэг ээ. Хөөх, ёстой мундаг байж. Энэ хайч байгаа цагт би ноён талх шиг домогт үсчин болж чадна даа. Шоко, өглөөний мэнд. Сүү, өчигдөр юу болсон юм бэ? Яасан? Нэг шөнийн дотор чи маш сайн үсчин болчихсон. Үйлчлүүлэгч чамаар л засуулна гээд байгаа. Би Манай Сүү нэг үс засаад үзье гэж бодсон юм шиг байна. Сайн байх нь аргагүй шүү дээ. Миний сургасан шавь юм чинь. Өчигдөр миний харснаар бол ноёнтон шавь нь болчих шиг болсон даа. Юу гэнэ? Сонирхогчийн лаз байх. Сайн байна уу? Энд суут үсчин ажилладаг гэсэн үү? Тийм ээ. Би яаж үйл Хардаа мөн байна. Алдарт үсчин Сүү байна штэ. Хамгийн ойрхон хэзээ цаг байгаа вэ? Аа. Чи захиалга ихтэй байгаа байх, тийм ээ? Гэгээн кекс минь гэж би ийм дог харагдана гэж зүүдэлж байсангүй. Амтат шаржигнуур минь манай хотод ийм мундаг үсчин байдаг гэж үү? Урагшаа сүү! Урагшаа сүү! Урагшаа сүү! Бурхан. Сүү завгүй. Тэгэхээр та л цэвэрлэгээ хийх болж тээ. Тэгэхээр хэлэхгүй юу? Энэ суут арга барилыг та хаанаас сурсан бэ? Ноён талх надад мэдэх ёстой бүх зүйлийг зааж өгсөн. Аа, тэгэлгүй яах вэ? Чи ноёнтноос урам зориг авдаг гэж үү? Шоко, би зайцхны ялгацыг цэвэрлэлээ. Сайн байна. Буланг бас цэвэрлэчихээрэй. Ахаа. Өө, болсон супер гоё. Шинэхэн сүү болохоор тэр байх л даа. Гэхдээ л ямар ч өнцгөөс гоё гардаг юм бэ? <laughs> Их баярлалаа. Ноён талх аа ариун цэврийн өрөө бөглөрч. Тэнэг ной дандаа бөглөрөх юм. Хамгийн шилдэг хайч. Энэ янзаараа хайчгүй болчихвол би яахаа мэдэхгүй Сүү, өнөөдөр ток шоутай штэ. А, одоо очлоо. Хайчаа нуучихъя. Энд нууна. За, сайн хичээгээрэй. Үргэлж хичээдэг. Сүү хааж чаав. Ток шоунд ярилцлага өгөх гээд явсан. Угаалгын өрөөг цэвэрлээд дууссан бол дараа нь сүүний ажлын өрөөг цэвэрлээрэй. Хөгшрөөд хөдөлж чадахаа байж дээ. Шавыгаа дэндүү сайн сургахаар ингэдэг юм даа. Ийм хай ч байдаг билүү. Зэвэрчихсэн байх шүү дээ. Энэ ч аюултай даа. Хэрэггүй болцгооч. Чихэр амтат зөөлөн чихэр аваарай. Чихэр аваарай. Хоо ялв. Энүүгээр чихэр сольж авъя. Энэ хуучин хогоор чинь би юу хийх юм? Маа. Ганц ширхэг үү. Би харин ч өгөөмөр байна. Наад чихэр чинь их чанартай. Тийм байна шүү. Аа, энүүгээр чихрээ л хайчлаа да. Өө? Миний залуу байхаасаа хийхийг хүсдэг байсан загвар байна штэ. Ямар хайчин мэдэхгүй юм. Гэхдээ л намайг энэ хайч хамгийн агуу чихэрчин болгоно. Чихэр, чихэр аваарай. Яасан гэнэ? Ноён толгой, та чинь юу хийчих вэ? Хогийг чихрээр сольж болохгүй юм. Та ойлгохгүй байна штэ. Шидэд хайж байсан. Чимээгүй. Ахиад шинэ хайч аваад ирье. Болохгүй. Тэр чинь цор ганц хайч байсан юм. Чихэрний худалдаачин шинэ урлагийн бүтээлээр хотын ярианы сэдэв болж байна. Энэ гайхамшигтай бүтээлийг мушгиа талх хийсэн юм. Хэлэхгүй юу? Энэ бүтээлийн чинь нууц юу вэ? Мэдэхгүй. Олон жил тууштай байвал аяндаа гарт ордог юм шиг байна. Ха ха ха. Шидэт данх. Даваа гараг бол 7 хоногийн хамгийн сайхан өдөр. Даваа гарагт буцаад ажилдаа явдаг. Өнөөдөр бол хамгийн сайхан өдөр. Яагаад хөдлөхгүй байна? Би чинь ийм сул дорой гэж юу? Би туслая. Хар даа. Энэ бяцхан хүүд яаж талархлаа илэрхийлэх вэ? Ав ав, миний тэрэгнээс юу дуртайгаа ав даа. Хөөх, баярлалаа ноёнтоо. Өө, чихэр байна штэ. Энийг авч болох уу? Гараа тат. Наадахыг чи зарах ёстой. Харин оронд нь энийг ав. Өө, баярлалаа эрхмээ. Аль дээрээс хойш данхтай болъё гэж бодоод байсан юм. Энэ толбыг арччихъя. Яа! Аха! Би шидэт данхны бирд байна. Энэ данхны эзэн нь Өө, энэ түүхийг саначихлаа. Би гурван хүслээ хэлнэ, тийм ээ? Гурван хүслээ? Юу яриад байгаа юм бэ жаалаа? Дижитал ертөнцөд 3 гэдэг чинь хэтэрхий бага. Чи 300 хүслээ хэлж болно. Хөөх, гайхалтай юм аа. Би үргэлж Тоноо цагдаагийн тоглоомыг авахыг хүсдэг байсан. Чиний хүсэл миний тушаал. Энэ чинь огторгуйн хүчний улаан хөрөн өнгөтэй Доноо цагдаагийн цөөхөн гарсан загвар байна штэ. Баярлалаа данхны бирдээ. Сая удаа баярлалаа. 300 удаа баярлалаа гэж зүүн жаалаа. Би данхандаа орж видео тоглоом тоглолоо. Намайг дуудаарай. Надад одоо 299 хүсэл үлдлээ. Юу хүсдэг юм билээ вэ? <laughs> Миний дотроо гар нь хугарчихлаа штэ. Санаа битгий зов жаалаа. Би туслая. Нээрээ юу? Яа! Данхны бирдээ дотрооны гарыг засаад өг. Засварын багаж. Дотрооны гар засагчихлаа штэ. Та хамгийн мундаг доо хамгаалагчид урагшаа. Хүслээ хэлж бусдад туслах сайхан байна шүү. Одоо 298 хүсэл хэлэх үлдлээ. Талхны мухлаг хотын бүх нарийн боовны мөрөөдлийг биелүүлнэ. Өвдөг минь гэж ахиад нэг ч алхаж чадахгүй юм шиг байна. Ёо ёо. Ёо. Баки, Таки. Тэнгэр минь гэж цахилгаан тэрэгнээс одоо өвдгөөр яах юм бэ? Яа, ямар хүйтэн юм бэ? Намайг цавуулагтай хийсэн ч болоосой. Өө, цавуулахгүй байх тийм муухай биш юм байна. Тэр сайхан юм аа. Надтай гэрлээч дээ цэцэг. Хайртай шүү. Апарус, Батарус. Энэ миний харч биш шүү дээ. Цэцгийн минь бодитоор харах ямар сайхан юм бэ? Бусдад туслах нь энэ хорвоогийн хамгийн сайхан мэдрэмж. Явж ноён талх Шоко хоёрын мөрөөдлийг ч гэсэн биелүүлнэ. Ноён талх аа, Шоко, өглөөний мэнд найзууд аа. Яагаад гунигладаг юм бэ? Ямар нэг юм болоо юу ноён талх аа? Өнөөдөр битүү захиалгатай байгаа. Уг нь өдийд миний үсчний сургуулийн зээл дуусчихмаар юм аа. Хавай явах энгийн тэз хэд гэдэг бол би үнэхээр амармаар байна. Бүгдээрээ гутарчихсан байна. Энэ урвайсан царайнуудыг инээлгэхгүй бол болохгүй. Анхны бэртээ талхны үсчний газрын гэр бүлд анхаарал тавиарай. Надад мөнгө харуул. Мөнгө. Оюутны зээлээ төлж дуусгана. Юу? Хавай явах тасалбар уу? Би явлаа хөвгүүд ээ. Би тэднийг жаргалтай болгож чадаж байгаа байх аа. Бусдыг баярлуулвал би хамгийн жаргалтай болно. Өөр хэнд тусалдаг юм билээ? Бас ахиа цоо жонгоолгочийг эвдчихсэн үү? Сайн уу хоёр аа? Юу хийгээд байгаа вэ? Нөгөө юу? Аа, манай бяцлаг найз уутаа банкнд орхичихсан юм. Гэтэл банк хааж тийм ээ тий. Би дотогшоо оруулаад өгье. Данхны бэрдээ тэдэнд хаалгыг онгойлгож туслаарай. Сезам онгойгоо. Яаж онгойлгочих вэ? Баяртай найзууд аа. Байзаарай. Сейфний хаалгыг бас онгойлгоод өгч гэж чадах уу? Тэгэлгүй яах вэ? Би сайн залууст тусалсандаа баяртай байна. Би компанийн соёлд үнэхээр дургүй. Би насаараа бүхээгт суух хэрэг үү? Бүхээг хамгийн муухай. Битгий санаа зовоо. Надад даатгачих. Юу яасан гэнэ? Хөөе бэрдээ үнэт цаасыг 500-аар буулгачих. Эрхчлөө. Тийм ээ. Нэг өдрийн ажлыг амжуулчихлаа. Хөөе яасан бэ? Сургууль хамгийн муухай. Хэтэрхий их гэрийн даалгавар өгөөд байна. Санаа битгий зовж хаалаа. Зүгээр юу хүсэж байгаагаа энэ данханд хэлчих. Энд бэрд амьдардаг юм уу? Тэгвэл тэнгэрээс хар гаригийнхан бууж ирээд манай сургуулийг үүрмэг болтол нураагаасай. Юу? Ямар муухай хүсэл вэ? Хар гаригийнхан ирээд Үгүй. Өө тийм ээ. Одоо та бодохгүй дээ. Тоглоомын газар руу явна. Яах вэ? Машина зогсоогоод бууж өг. Орой ихтэй зогсох туслаарай. Үнэт цаасны үнэ унасан болохоор одоо цалин авахгүй. Банк байшинг минь авна. Миний толгой загтаад байна. Ноён талх ажлаа хийхгүй байгаа юм чинь аргагүй штэ. Тэнгэр минь гэж ерөөсөө ийм юм болоогүй байсан ч болоосай. Аа? Үгүй Шокогийн онгоц байна штэ. Үгүй. Шоко! Би юу хийх вэ? Битгий сандар. Зөв хүсэл хэлэхэд л болно шүү дээ сүүн жаал минь. Гэхдээ данхны бэрдээ миний хүслээс болоод талхны мухлаг хот гамшигын бүс болчихлоо. Шидэт данхыг авахаас өмнөх тэр үе рүүгээ буцаад явмаар байна. Цаг хугацааг ухраагаад. Юу? Яаж ингэв вэ? Энэ бяцхан хүүд яаж талархалаа илэрхийлэх вэ байз? Ав ав миний тэрэгнээс юу дуртайгаа ав. Энэ гялалзсан данхыг авмаар байна уу? Үгүй ээ. Зүгээрээ аль хэдийн нэгийг авчихсан. Би ажлаасаа хоцрох нь байна. Ахин баярлалаа ноёнтоо. Тусалсан дахин баярлалаа бяцхан хүү минь. Баларх шахлаа шүү. Дахиад данхны цаг хугацаанд орох шахлаа. Ноён талх аа, Шоко, өглөөний мэнд найзууд аа. Би оюутны зээлээ төлж чаддаг ч болоосой. Хавай явхад хэр хямд вэ? Ноён талх аа, буржгар байцааны их сургуулийг төгссөндөө баярлаж яваарай. Сурсан мэдснээ өдөр болгон ашиглаж байгаа штэ. Юу? Шоко, та арал руу дааж нээгээд аз жаргалыг олохгүй. Аз жаргалыг хорон бүрээс мэдэрч сурах хэрэгтэй. Байзаараа юу? Зайцгаа, битгий ийхэд найзаа, санахыг хичээ найзаа. Гэдэс цаддаг, харин сэтгэл цаддаггүй гэдэг шүү дээ. Өдөр бүрийг сүүлийнх юм шиг өнгөрүүлье. Бүгдээрээ аз жаргалтай эрүүл байгаадаа талархъя. Ажилдаа орцгооё. Даваа. Гараг 7 хоногийн хамгийн сайхан өдөр. Даваа гарагт буцаад ажилдаа явдаг. Сүү гашилчихсан юм байх. Тийм ээ. Сүү угаасаа хачин л даа. Гэхдээ өнөөдөр бүр галзуу юм уучихсан бололтой. Гудамжны үсчин. Устж байгаа гудамжны үсчнийг бид аварна. Талх цахын үсчний гудамд тавтан морилно. Өнөөдөр бидний ирсэн газар бол Бейкери захын хажуугийн гудам. Энэ зах дотор гурван ч газар үсчин байгаа. Бүгд хаалга барих шахаж байгаа гэсэн. Гэхдээ та битгий санаа зов. Гоц авьяастай үсчин ноён Талх дампуурч байгаа үсчний газруудыг аварна. Ноён Талх аа, өнөөдөр ч гэсэн та өөртөө итгэлтэй байна уу? Тэгэлгүй. Мэдээж дээ. Манай ноён Талх үс засахдаа ч сайн, мөнгө ч гэсэн сайн олдог шүү. Тийм ээ, ноён Талх аа. Тэгвэл хамгийн шилдэг үсчинтэй хамт эхний үсчний газар руугаа явцгаах уу? За, эхний үсчний газар бол энэ газар. Ёс зүйг мэдэх үү? За, тэгэхээр залуусаа орцгоох уу? Тэд яагаад байгаа юм бол оо? Харин тийм ээ. Хэн нэгэн байна уу? Ноён Талх аа, тэр мушгиа бов сэлэм барьчихсан байна. Талхны сэлэмнээс гэрэл цацарч байна. Хөөх, тэрийг хар даа. Оо. Хөөх, ямар их сэлэм бэ? Эд нар чинь юу вэ? Хаадын сэлэм, оддын дайны сэлэм, хүрлийн үеийн жад сэлэм. Бүх төрлийн агуу худаг хүртэл байна штэ. Хөөх, гайхалтай. Үнэхээр олон сэлэм байна. Энийг бүгдийг нь юунд ашиглах вэ? Ийм юм байгаа. Бурхан минь, бүр ялааг хүртэл хуваачихлаа штэ. Би үсчний газартаа зөвхөн сэлэм л ашигладаг. Хоол идэхдээ ч, компьютерээ тоглохдоо ч зөвхөн сэлэм. Тийм байх нь. Таны чадварыг харж болгосон болов уу? Хөөх, гайхалтай чадвар байна даа. Одоо сүүн крем хэрхэн бэлдэхийг харуулъя. Ийм юм байх гэж. Үнэхээр сүүн крем бэлэн болж байна. Хөөх, ийм зөөлөн сүүн крем амьдралдаа идэж үзээгүй юм байна шүү. Овоо юм аа. Гэхдээ сүүн кремийг хүртэл заавал сэлмээр. Цэвэр сүүн кремийг харин ч цэвэр ариун сэлмээр хийх ёстой. Хөөх, тогтсон үзэл баримтлалтай юм байна. Сэлмийн дуртайг нь ойлгож байна. Үс засахыг хармаар байна. Өнөөдөр ч гэсэн гудамжны үсчний газрыг шалгагч сүү маань үсээ засуулна. Надад даатгахад болно. Яагаад сэлэм сугалаад байна? Үс засах ариун үйлд хайж хэрглэж болохгүй. Би бүх үсийг сэлмээр засдаг юм. Миний сэлмийг хүүрт. Ийм солиотой талх гэж байдаг. Ноён Талх аа, сүүний саванд маань нүх гарах шахлаа шүү. Хүмүүс яагаад зугтдгийг ойлгочихлоо. За, тэгвэл дараагийн үсчний газар руугаа явцгаах уу? Тэгээ явцгаая. Аа? За, хоёр дахь үсчний газартаа ирчихлээ. Цэмцгэр үсчний газар. Энэ ямар газар вэ? Ийм юм байх уу? Тэнд шилэн хаалга байсан бай. Хаалганд нь ширхэг тоос ч алга байна штэ. Энэ үсчний газар бол жил бүр ариун цэврээрээ тэргүүлдэг газар юм байна. Тэгээд яагаад хүнгүй байдаг юм? За, нэг орцгоох уу даа. Энэ диваажин уу? Ноён Талх аа сахиусан тэнгэр байх шүү. Тавтай морилно уу? Цэмцгэр үсчний газарт ирсэнд баярлалаа. Орцгоохоос өмнө ариутгал хийлгээрэй. Хөөх, манай үсчний газраас ч илүү цэвэрхэн юм аа. Бүх юм нь гялалзаж гялтганаж байна. Үсчний газрын гол зүйл бол ариун цэвэр. Бүтээгдэхүүний ариун цэвэр 100%, ажилтны ариун цэвэр 100%, эмэг цэг цэвэрлэгээ 100%. Үнэхээр төгс юм аа. За, ойлголоо. Одоо үс засах чадварыг чинь харъя. Сүү? Мэдлээ. Чи чинь яаж байгаа нэнэв? Наад бохир өгзгөө хаана тавих гээд байна? Энэ чинь яаж байгаа нэн вэ? Миний өгзөг. Ээ, манай цэмцгэр үсчний газар бол өглөө цэвэрлэж, өдөр ариутгаад, орой бүх тоос шороог цэвэрлэдэг төгс үсчний газар шүү. Хөө ямар цэвэрхэн газар вэ тийм? Муухай юмнууд чинь юу гэж бодоод орж ирж байгаа юм? Хурдан гарцгаа! Энэ үс чинь яагаад байна? Дахиад ястаа аргагүй дээ. За, сүүлчийн үсчний газартаа ирлээ. Орох хэрэгтэй байх тийм үү? Тийм л байх даа. Донат үсчний газар их л сонссон юм шиг байна. Хөө, энд хүн ихтэй юм байна. Орлого сайтай байх даа. Эднийх үйлчлүүлэгч ихтэй л дээ. Гайхалтай нь нийт орлого нь алдагдaltaй юм байна. Ямар сонин юм бэ? Сайн уу эрхэмүүд ээ? Донат үсчин байна. Тавтай морил. Манай үсчний газарт ундаагаар үйлчилж байгаа. Хөөх, энэ бүх ундааг үнэгүй өгдөг юм байх даа. Надад жимстэй цай өгчих. Аа, жимстэй цай юу? Манай цэсэнд жимстэй цай байхгүй. Оо, байхгүй бол яах вэ? Уучлаарай эрхэмээ. Оронд нь би үс зассан төлбөрөөс мянгаыг хасъя. Хөөе, үсчин ээ. Энэ гүзээлзгэнэ хэтэрхий жижигхэн байна. Уучлаарай. Үс зассан төлбөрөөс 2000-ыг хасъя. Сэтгүүл чинь өнгөрсөн сарынх байна штэ. Бүгд миний буруу. Үс зассан төлбөрөөс 3000-ыг хасъя. Ашиг олох гээд байгаа юм уу? Үгүй юм уу? Яагаад төлбөрөө хасаад байгаа юм? Тийм шүү эзэгтэй. Манай ноён талх бол аль болох нэмэж авах гэж хичээдэг. Эдний хамгийн том асуудал бол захирал нь хэтэрхий зөөлөн болохоор жижигхэн алдаа гарсан ч дандаа үнээ хямдруулдаг юм байна. Үсчний газар сар бүр алдагдал, алдагдал дандаа алдагдaltaй байдаг. Цогоо хий. Ногоон цай хүйтэн байсан болохоор хасах нь 2000, гүзээлзгэнэ жижиг болохоор хасах нь 3000, тооцоод үзэхээр <gasps> хасах нь 5000. Та 5000 аваарай. Тийм ээ, үсээ засуулчихаад 5000-ыг авчлаа. Ээ 10,000-ыг авсан. Дахиад ирнэ. Мөнгөгүй үедээ энд ирэхэд болно. Үс засаад мөнгө авах нь бүү хэл нэмж өгдөг хэрэгүү. Эднийх хамгийн бүтэхгүй юм шиг байна уу? За, ингээд бид гурван газрыг шалгаж үзлээ. За, тэгэхээр ноён талх аа ямар байсан бэ? Гурван үсчний газарт аль алинд нь асуудал байгаа. Маш том асуудал. Ёс зүй мэдэхүй үсчний газар бүтээгдэхүүнээ сайхан янзалдаг. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ үсийг хайчаар засах ёстой. Юу вэ? Сэлмийг үл тоож байгаа мó? Дараагийнх нь цэмцгэр үсчний газар. Ариун цэвэр нь хамгийн шилдэг. Мэдээж шүү дээ. Гэхдээ үйлчлүүлэгчээ бохир гээд хөөдөг нь яаж байгаа юм? Тэр талхнууд бол үйлчлүүлэгч биш, бөөн бохир нь ян шүү дээ. Эцэст нь донат үсчин болоо үйлчилгээ сайтай үс засахдаа ч сайн юм. Би юу? Баярлалаа эрхэмээ. Гэхдээ үйлчлүүлэгчдэд хэтэрхий их өгдөг нь асуудал. 8-ны үндэс суурь алга байна. Үнэхээр уучлаарай. Би оронд нь 10,000-ыг өгье. Эрхэмээ, өнөөдрийн үсчний газруудад ямар ч ирээдүй байхгүй юу? Одоогийн нөхцөлд бол амаргүй. Гэхдээ би бол ноён талх нэг арга байгаа. Нээрээ юу? Тэр чинь ямар арга юм бэ? Тэр бол 7 хоногийн дараа. Хаалгаа барьж байсан гудамжны үсчний газрыг би даварна. Талхны үсчний газрын эзэн ноён талх. Өнөөдөр талхын шийдлээр үсчний газруудад ямар өөрчлөлт орсон байгааг шалгахаар ирлээ. Ноён талх аа өнөөдрийн гурван газарт итгэлтэй байгаа юу? Тэгэлгүй яах вэ? За, ноён талхын шийдлээр дахин төрсөн газар бол энэ. Гудамжны үсчний газраа нэрээ өөрчилчихсэн байна шүү. За, орж харъя. Хөөх, үнэхээр хүн ихтэй байна. Өмнөхөөс өөр болсон байна шүү. Юу болсон юм бэ? Өөрсдөө нэг хар даа. Хөөх. Би энийг л үзэх гэж ирдэг юм штэ. Бичлэг хийгээд бантубад оруулнаа. Хөөх. Мушга бовны сэлмийн чадвар бүр гаргууд сайн болжээ. Энэ залуу бүтээгдэхүүнийг сайхан янзалдаг. Түр хүлээгээрэй. Хөөх, шалан дээр нь ямар ч тоос алга. Чиз стик цэвэрлэгээндээ бол шилдэг. За,. Үсийг тань засаад дуусчлаа. Засалт нь ямар болсон байна? Загвар нь таалагдаж байна. Яагаад ингэж удаж байгаа бэ? Оо, тийм үү? Уучлаарай. Миний хайран цагийг яах болж байна? Тэгвэл би үс зассан төлбөрийнхөө талыг л авъя. Болохгүй. Түр харж бай. Түрүүн сонссон биз дээ. Тал төлбөрөө л авъя гэсэн. Тооцоог яг л сэлэм шиг хийх ёстой. Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Өгье. Ухамсаргүй нянг устгалаа. Тавтай морилно. Үнэхээр гайхалтай юм аа. Ноён талахдаа энэ бүгдийг тооцоолчихсон байж шүү. Ийм болохоор л гурван үсчин нэг газарт ажиллуулжээ. Хөөх, та үнэхээр гоц ухаантай юм аа. За, дараагийн үсчний газар хаана билээ? Терминатор талх. Хайрт минь хайртай шүү. Би ч гэсэн. Тэр ардаа хосууд явж байна. Хойдаад байна. Самар шидэж тоглох юм аа. Өө тэгэл дээ гоё санаа байна. Энүүгээр цохиулаад салаарай. Хонгор минь чи зүгээр үү? Хөөй. Өө. Харсан уу? Овоо юм аа. Хайрт минь овоо талхнууд байна. Алив зүгээр янзхан. Хэн нэг нь эднэрийг шийтгэл өгдөг болохоос. Одоо хэнийг зовоох вэ? Аа? Юу вэ? Тэр хар даа. Цахилгаан цахиад байна. Тэр талх юу вэ? Сүнс юм байх даа. Тэр живх гэсэн байна. Одоо хүртэл өтгөн шингэнээ ялгадаггүй юм байна. Бид нар луу ойртож байна. Юу вэ? Живх зүүдэг юм байна. Яаж байгаа чинь энэ үү? Гуй амаршоо намайг битгий гэмтээгээч хүссэн бүхнийг чинь өгнө. Наад хувцсаа надад өг. Хувцас уу тэгэлгүй яах вэ? Өмд бас хэрэггүй юу? За баяртай. Жимстэй цай бэлэн боллоо. Баярлалаа. Өглөө жимстэй цай уух хэрэгтэй. Энэ чинь юу болоод байна? Энэ талх юу вэ? Чи чинь одоо хэн? Би бол Терминатор талх. Терминатор талх аа? Ямар инээдтэй. Миний буруу дахиад шолохгүй. Цаашдаа нэг удаагийн аяга хэрэглэхээ болиод усны сав ашигла. Усны сав чинь төвөгтэй дөө. Хөөе, талхыг зодох нь. Юу л болоод вэ? Харцгаая. Хөөх, тэд яг их рүү чиг юм а тийм ээ. Юу л яг адилхан юм байна. Арай дагаад ирэхгүй. Ямар хурдан юм бэ? Такси! Хурдан талхны үсчний газар руу яваарай. Хурдан явахгүй юу хийгээд байгаа юм бэ? Эд машин хөдлөхгүй байна. Тэр талх одоо юу вэ? Таксинд битгий суу. Хурдан хөдлөөрэй. Цугтаах минь. Намайг яагаад байгаа юм бэ? Эндээс үсчин хүрэхэд 3 минут явна таксинд сууж байдаг. Орчныг бохирдуулагч аргагүй муу юм. Бусдын таксинд суух болих ямар хамаа? Автомашинаас ялгарч байгаа хаяг дэлхий нь дэлхийн хүрээлэн буй орчныг бохирдуулагч. Тийм болохоор ойр зайд алхаж явах. Талхыг аваарай. Нааш хөөгөөд ирэхгүй байлгүй. Ноён талхаа яасан бэ? Ямар нэгэн болов юу? Үгүй ээ, гадаа нэг солиотой талх намайг хөөгөөд. Үгүй энэ талх яахаараа энд байгаа юм бэ? Сүү Шоко саяын хэлсэн нөгөө талх. Тэр таны хамаатан юм биш үү? Тийм ээ, яг адилхан царайтай юм байна. Ямар юмны чинь хамаатан? Наа талх чинь аймшигтай мангас. Хурдхан цус. Намайг яагаад зовоогоод байгаа юм бэ? Зовоосон юм биш ээ. Чамд байгаль орчноо хамгаалахыг зааж байна. Гэнэт юм байгаль хамгаалах вэ? Тайлбарлаж өгөөд байхад ойлгоогүй хэрэг үү? Та хоёр хоёулаа тайвшир. Сайхан агааржуулагч асаач. Өрөөний агаарын хэм 18 байна. Хэт их агааржуулагч ашиглавал нүүрс хүчлэн хий их ялгарч дэлхийн агаарын хэм өснө. Дэлхийн агаарын хэм хоёр хэмээр л өсөхөд борооны хэмжээ нэмэгдэж Хот усанд автаж байгалийн гамшигаас болж олон талх амиа алдана. Тийм болохоор болж игэл сенс ашигла. За, намайг уучлаарай. Болчихлоо. Шоко, ингэхэд юу болсон юм бэ? Ой, сугалаанд хожсон юм уу? Мм. Шинэ гарсан даашинзыг нь авч чадлаа. Үнэхээр авмаар байсан юм аа. <gasps> Яаж байгаа чинь вэ? Шоко, хувцас хийхэд ямар их ус хэрэгтэй байдгийг мэдэх үү? Ганц богино цамц хийхэд 2000 литр, ганц жинсэн өмд хийхэд 10,000 литр хэрэгтэй. Тийм их гэж үү? Хувцсыг будганд оруулахад маш их хэмжээний ус бохирддог. Тийм болохоор гарцаагүй хэрэгтэй хувцсаа л ав. Мэдсэнгүй. Уучлаарай. Далхаа, Зүү, Шоко, та гурав гурвуулаа хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг мэддэггүй юм байна. Би та гурвын амьдралын хэвшлийг өөрчилнө. Оо, дуусчихсан юм байх даа. Сүү, шинэ крем спрей. Яаж байгаа нь энэ вэ? Кремний 1/3 нь үлдсэн байна. Сайн сэгсрээд хэрэгэл. Байна уу? Сүү байна. Өө, сайн уу бисдгаа? Аа. Усыг ингэж үрж байдаг. Усны дутагдлаас болоод ямар олон талх зовж байгааг мэдэх үү? Гарцаагүй хэрэгтэй хэмжээгээрээ л ашигла. За. За, хоолны газар уу? Хааны хоол нэг, иргэдийн хоол хоёр. Яаж байна? Хүргэлтийн хоолоор өдөрт 850 мянган хог хаягдал үүсдэг. Цаашдаа өөрсдөө хоолоо хийж ид. Энэ муу терминатор талхнаас болоод ядарч үхэх нь. Яагаад ингэдэг гээд байдаг юм? Ой чи. Хогоо ангилан ялгадгүй зуршил чинь хэвээрээ шив. Чи яаж байна? Цаас бол энгийн хог. Спрейний сав бол хуванцар. Сонин цаасны сав руу хай. Дахиад хогоо ангилан ялга. Намайг яа гээд байгаа юм бэ? Ноён талхаа яасан бэ? Терминатор талх бас нэг юм хийгээ юу? Энэ терминатор талх хамаг хогийг газар асгачихлаа. Юу? Тэгэж болохгүй дээ. Тэгэж болохгүй байх аа. Хогоо ангилан ялгаагүй болохоор асгасан юм. Хогоо сайн ялгаж байж хуванцар болон цаасыг дахин ашиглаж болно. Ганц би хогоо ялгахгүй байхад болохгүй юу байна? Миний наад хувиа хичээсэн бодлоос болоод энэ дэлхий сүйрч байна. Та арай ирээдүйгээс ирсэн юм биш үү дээ? Тийм ээ. Миний амьдардаг ирээдүйн талхчны хот орчны бохирдлоос болоод сүйрлийн ирмэгт байгаа. Энэ юу вэ? Хар даа хологром байна. Ус нь бохирдож уух усгүй болсон. Агаар бохирдож амны хаалт хорт хэн баггүй бол амьдрах аргагүй. Ирээдүй ийм болох юм уу? Ноён талхаа ямар аймшигтай юм бэ? Бохирдсон талхчны хотод бүгд амиа алдаж байхад нэг талх яг өөртэйгөө адилхан төрхтэй робот талх хийнэ. Тэр талх бол ноён талх чи. Өө, би байна. Ноён талхаа та уйлж байна. Ирээдүйн сүү бохирдсон ус уугаад гашилсан сүү болж Шоко бохирдсон агаараас болоод хөгцөрсөн. Яана? Миний бие хөгцөрчихсөн байна. Сүү. Талх чи найзуудыгаа орчны бохирдлоос болоод амиа алдаж байгааг хараад өнгөрсөн үеийг өөрчилж ирээдүйн талхчны хотыг амьдрахад таатай газар болгохын тулд намайг хийсэн. Энэ чинь үнэн юм уу? Одоо ч гэсэн оройтоогүй байна. Ирээдүйгээ өөрчилж найзыгаа авармаар байгаа бол хүрээлэн буй орчноо хамгаалах хөдөлгөөнийг эхлэх хэрэгтэй. Ийм шалтгаантай байж. Бид орчны бохирдлын аюулын талаар ерөөсөө мэддэггүй байж үү дээ. Ядаж одоо мэдсэн нь аз юм даа. Ойлгосон бол одоо шууд хогоо ангилан ялгахаас эхэл. Ойлголоо. За. Зогс. Гайхалтай өдөр байшаа. За. Хүрээлэн буюу орчноо хамгаалахыг хичээхээр өдөр бүр урамтай байна. Агаар өчигдрөөс ч илүү цэнгэг болчихсон юм шиг. Ингээд байхаар ирээдүйн талхчны хот ч гэсэн цэвэрхэн болох байлгүй дээ. Хүлээгээрэй. Хогоо хаа хамаагүй хаяж болохгүй. Хогийг хогийн саванд нь хаях хэрэгтэй шүү. Хогоо ангилах ёстойгоо битгий мартаарай. Аа, за уучлаарай. Өнөөдөр ч гэсэн бид талхчны хотыг хамгааллаа. Үнэхээр урамтай юм аа. Бүгд хичээж байна шүү. Бүгд таны зааж өгсөний л ач шүү дээ. Бид баярлаж байгаа шүү. Тийм үү. Гэхдээ одоо миний цаг дууслаа. Юун цаг? Тарах цаг гэсэн үү? Би 7 хоног л ажиллана. Тэр чинь юу гэсэн үг вэ? Ашгүй 7 хоногийн дотор та нар бүгд хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг ойлгож хүрээлэн буй орчноо хамгаалж эхэлсэн болохоор миний үүрэг ингээд дууслаа. Болохгүй, дасчхаад байхад. Бидэнтэй хамт хүрээлэн буй орчноо хамгаал л даа. Би удахгүй ажиллахаа болино. Миний заасан зүйлийг бусад талхнууддаа заагаарай. Болохгүй, битгий яв. I'll be back. Болохгүй. 30 жилийн дараа. Сүү, Шоко, жаахан хүлээч. Терминатор талх удахгүй ирээдүйг өөрч. Хөөх! Дээшээ хар даа тоосонцор алан болж байна. Хөөх, агаар цэвэрхэн болж Ээж, цоргоноос бохир ус биш, цэвэр ус гарч байна. Амсаад үзээдхье. Тийм байна. Гоё юм аа. Цэнгэг агаар сайхан байна шүү. Амны хаалтаа авалгүй ямар их удав аа. Терминатор талх чадчихсан байна. Ноён талх аа. Сүү, Шоко, хоёулаа эрүүл болчихож. Юу болоод байна? Бид хоёр эдгэчихлээ. Тэгвэл Терминатор талх чаджээ. Сайн байлаа. Чиний ачаар талхчны хот маань эргээд цэвэрхэн боллоо. Тийм ээ. Сүү талх болсон нь. Ноён талх аа. Уучлаарай. Би ахиад удаж болохгүй. Хурдан минийхийг засаад өгч болох уу? Явах цаг болчлоо. Түр хүлээгээрэй. Сүү энэ үйлчлүүлэгчийн үсийг засаад. Би юу? Нээрээ би болох юм уу? Тийм ээ. Манай Дороо жил гарan боллоо шүү дээ. Чадна гэдэгт чинь итгэж байна. Хичээгээд үзье. Би үнэхээр чадах болов уу? Тийм ээ. Чиний гялалзах цаг болсон шүү Сүү. Жинхэнэ үсчин бол. За болчихлоо. Хар даа. Муухай харагдаж байна. Би ярилцлаганд орох ёстой шүү. Уур хүрч байна. Уучлаарай хатагтай. Энд бэрхшээл гараа юу? Би ямар ийм хачин мангас шиг харагдах гэж ирсэн юм уу? Би танаар үсээ засуулах гэж л ирсэн. Одоохон холдож. Ийшээ суучихгүй юу? Би танд найдаж болно гэж мэдсэн ноён талх аа. Одооноос би зөвхөн танаар л үсээ засуулна. Баярлалаа. Ямар гайхалтай болов вэ? Ноён талх үргэлж шилдэг нь. Би цаг авч болох уу? Би ч гэсэн. Цаг авахад Шоко туслана. Хүнд өдөр байлаа. Миний чадвар арай л болоогүй юм шиг байна. Миний үсийг засаад өгөөч. Миний ч гэсэн. Би ноён талх шиг мундаг байсан ч болоосой. Аа? Энэ юун газар вэ? Хой жаба. Та хэн бэ? Би чиний шидэт бууз байна. Чамд тусалж хүслийг чинь биелүүлэх гэж ирлээ. Залуу сүү юу хүсэх вэ? Хүсэх ээ? Чангахан ярь хүү минь би хөгшин бууз сайн сонсогдохгүй байна. Мэдэхгүй. Эхлээд бодоодохъё. Аа, за сэнтэргээд таарсарах юм бодож байна уу? Ноён талх мундаг хүсэж байна. Би яг тэрэн шиг болмоор байна. Юу? Талх болмоор байгаа мó? Байзаараа үгүй. Шиг мундаг болмоор байна. Талх болмоор байгаа юм биз дээ. Хүслийг чинь биелүүлсэн гээд бодчих жаалаа. Талх хэрэггүй. Баяртай. Би тэгэж хүсээгүй штэ. Тэнгэр минь гэж ямар хачин зүүд зүүдэл вэ? Цаг хэд болж байгааг ч анзаарсангүй хоцорчихлоо. Гүүхэй. Өглөөний мэнд Шоко. Өглөөний мэнд Сүү. Байзаарай. Ноён талх ирээгүй байгаа юм уу? Манай дээвэр цоорчихжээ. Дээшээ гарч өнхөх гээд шат аваад гарсан. Дээвэр ээ? Үү алх дөхүүлээдхэ. Ажиллаа. Яхаараа тээвэр хүртэл цоорчдөг байна. Ноён талхаа халх аваад ирлээ эрхмээ. За баярлалаа. Би баярлалаа. Ноён талхаа сүү. 921 манай дарга ажилтай хоёр дээврээс уначихлаа. Юу болоод байна? Шоко би хаана байна? Ноён талхаа та дээвэр дээрээс унасан. Санахгүй байна уу? Түрүүн сүү та хоёр нэлээ өндрөөс унасан. Хачи юм ярих юм а би сүү. Миний хоолой яагаад ингэж дуугараад байна? Би яагаад ноён талх шиг харагдаад байгаа бэ? Юу гэсэн үг вэ? Та толгойгоороо хүчтэй унасан юм шиг байна эрхмээ. Тийм биш ээ. Би ноён талх биш. Би байна штэ сүү. За би эмч дуудаад эхэ. Ийм юмыг зохицуулахад авдаг цалин минь багахан. Шокод бол сүү гэж итгүүлэх арга байх л ёстой. Ахаа. Шоко чи өчигдөр надад ноён талх ноёд бүгэлч шиг боллоо гэж хэлсэн дээ. Бас цалин чинь нэмдэггүй болохоор Скрүүж Мак талх гэж хочилдог. Бас чи ноён талхыг хэн нэгэн хөршнийхээ ард мартсан хадаж хуучирсан. За итгэж байна чимээгүй. Тэгвэл та хоёрыг унахад би чинь солигдсон гэсэн үг үү? Тийм л юм шиг байна. Шиг болмоор байна. Йоо, талх болмоор байна. Би дунд эрхэм настай болмооргүй байна. Санаа зоволтгүй тэсв. Ноён талх дунд эрхэм наснаас хамаагүй хөгшин. Сэрээд хартал чи ноён талх болчихсон байвал яах вэ? Би тийм юм яриад байна. Ноён талхаа ашгүй та босчихоо юу? Би чинь дээрдэж байна уу? Дуугараач талхтай яриад байна. Тийм ээ хамаагүй дээрдсэн. Тэгвэл ашгүй дээ. Таныг хэзээ үсчний газартаа очих вэ гэж манай эмнэлгийн утаснаас зөндөө асуулаа. Ноён талхаа хурдан буцаж. Яагаад нэг Ямар удаан юм бэ? Удаан хүлээлгэсэнд уучлаарай. Та гайгүй юу ноён талхаа? Таныг дээврээс унасан гэж сонссон. Ноён талхаа та үс засаж чадна үстэй тийм ээ? Балаас юм а би чадахгүй шүү дээ. Чаддаг болтлоо дүрээсгээд бай. Тийм ээ одоохон засаж өгье. Би ноён талх шиг өөртөө итгэлтэй биш ч гэсэн заавал чадах ёстой. Энэ болох уу? Муухай байна уу? Яагаад одоо ингэж засаж байгаа юм бэ? Уучлаарай. Аль олон жилийн өмнө л ингэж засахгүй дээ. Юу? Тийм ээ. Ийм авангард загвараар би засуулж байгаагүй. Та үнэхээр нэр төршгөө мундаг юм аа ноён талхаа. Та шилтгэн. Сансрын цаабух шиг харагдаж байна. Нарыг дэлхий дээр би ерөөсөө ийм харж байгаагүй юм байна. Гайхах юм зүгээр л гайхалтай. Засвал болдоггүй юм байна. Юу вэ мушкианууд? Би загварын анхдагчтай хамт байна. Цорын ганц ноён талх. Ой талхаа, миний үсийг бас засаад өг. За. Амтат талхны зах минь та нар ийм солиотой үсийг харж байсан уу? Шинэ засал хийлгэмээр байвал та нар ч гэсэн талх үсчний газрыг зориорой. Талхны мухлаг хотын хайртай үсчин даллаж байна. Итгэл засалтаараа талх дахин тоглоомыг өөрчиллөө. Ноён талхны стилийг юу гэж хэлмээр вэ? Талх бол суутан Пикассогоос ч илүү. Сонгодог хэв маягийг халж атал явдлын хязгааргүй өргөн нутаг руу орж байна. Харахад нүд баясам. Тиймээс ч талх бол талхны мухлаг хотын түүхэн дэх хамгийн шилдэг үсчин мөн. Ноён талх болчихсон чинь миний стилийг хачин гэж бодохоо больчихлоо. Янзтай юм аа. Суутан болчихвол ингэж санагддаг байх нь. Сүү. Чи хэр удаан ингэж байх гэсэн юм бэ? Эцэст нь буцаад сүү болж л таараа штэ. Тийм шүү. Ноён талх нэг л өдөр ухаан орондоо. Аа? Талх үсчний газар байна. Аа? За ойлголоо. Шоко сая хааны ордноос ярьж байна. Намайг хатны үсийг заса гэнэ. Гэхдээ буцаад сүү болохоо яасан бэ? Тэрийг дараа болъё. Одоо хааны ордонд ажил гарчихлаа. Их сонирхолтой сонголт байна. Би анх удаа ийм засалт хийж байна. Шавжнууд байгалийн эмзэг гоо үзэсгэлэн тодотгож өгнө. Шоколадны кремний далай дээгүүр нисэх ялаанууд. Тийм ээ, яг тийм ээ. Мөн өтөр эрхэм дээдсийн гоо үзэсгэлэн болон байгаль дэлхийн нөхөрлөлийг харуулж байна. Тийм ээ. Яг зөв. Эрхэм дээдсийн ноёрхол төгс үсний засалтай нь хамт гэрэлтэж байна. Ёстой шинэлэг харагдаж байна. Би урьд нь хэзээ ч ийм сайхан харагдаж байгаагүй. Юу болоод байна? Би яагаад сүү шиг харагдаад байна? Би юу болоод байна? Юу болоод байна вэ гэвэл өнөөдөр нэг өвчтөн эмнэлгээс гарна. Нээрээ дарга чинь өнөөдөр хатны үсийг засаж байгаа гэсэн. Хөгжилтэй шүү. Шууд дамжуулж байгаа үзэцгээе. Үс засалтыг шууд дамжуулаад хайран цаг. Би яагаад тэнд байгаа юм? Хүй, хүлээч. Буцаад ир. Өө. Хатан өнөөдөр шинэ үсний засалтай танилцуулна гэсэн. Дандаа сайхан юм болдог наац шүү. Дог зассан байх аа. Ээжээ, энэ хэр удаан зогсох юм бэ? Ахиад жаахан л. Тавтай морилцгоо хүлээлгэсэнд уучлаарай. Хатны шинэ өөрчлөлтийг харуулна гэхээс хөл газар хүрэхгүй баяртай байна. Би анх удаа л ийм засалт харж байна. Хөөх, талх ахиад л шинэ сонирхолтой засалт хийж чадлаа. Гэхдээ танд харагдаж байгаа биз, тийм ээ? Ээжээ, хатан яагаад толгой дээрээ баас тавьчихсан? Аварга том баас байна штэ. Чимээгүй хүн шаран дамжирмаар байна уу? Юу? Баас аа? Нээрээ баас шиг харагдаж байна. Баас үүд самар байна. Баас дээрээ ялаатай. Чимээгүй бай даа хүү минь. Даанч харсан юм шиг санагдаад байсан юм а, тийм ээ? Бас өмгий үнэртэй байх даа. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Яаж зүрхэлж байна? Та нарын гэм хийндэ. Тэнгэр минь бааснаас уу гарч ийн. Шинэхэн баас байгаа. Ямар их доромжлол вэ? Чи намайг түмний илүү дог болгож зүрхэлсэн гэнэ. Байцаараа эрхэм дээдс. Чи ч өнгөрсөн дөө энэ урагшийг одоохон гэмтэн даваачиж хий. Бэлээ. Тийм биш. Зогс. Буцаад ир. Яа. Одоо би яана. Хатан баастай. Замаас холд. Энэ удаа чи өнгөрсөн дөө. Миний дүрд тоглоно гэнэ. Байцаарай. Аха. Чи юм сурч ав уу, хүү минь? Бас л та юу? Ямар аимшигтай зүйл байв аа? Би ноён талх болчихвол сайхан даа гэж бодсон. Гэтэл бүр ч муухай болгочихлоо. Би мундаг үсчин болчхоод бүгдийг өөрөө хийнэ. Би сайн сонссонгүй. Гэхдээ чи сургамж авсан байх аа жаал. Дараа уулзъя. Баяртай. Аа, баяртай шидэт бууз аа. Аа. Ноён талхаа та зүгээр үү? Талх гэнэ? Шоко би байна. Би ахиад зөв болчихлоо. Зөв хайрцагт орсон. Сүү гэнэ? Тэгвэл бүгд буцаад хэвэндээ орсон гэж үү? Тийм ээ. Ингэхэд нээрээ талх хаачсан юм бол? Юу, талх... Яг зөв. Энэ талхыг бүх насаар нь гэмтэн. Байцаар яагаад би гэж Хөөе, яагаад би ингэж андуураад байна?